байл хүүхэн тоорхно да. Яа ойр бичлээ юу юм би юу би их бичээд ах юм. Өнөөдөр бүтээр амарчаа тэгээ гадуур явж гээ ямар ч утга учиргүй бичлээ хийж байгаа шүү. Төв сүрэнцтэй баахан хүмүүс хийсэн гэж би байдгүй ч шүү. Тэгэлээ. Гэтлээ өдөр намайг чулууны юглээ лангуу ажилуулдаг юм шиг гэсэн. Энэ бол ингээд ноо ажигийнхэн ажил. Энийн ард цугаад энэ клабын гэрэлнүүдийн өнгийг өөрчлөн, хөдөлгөөнийх нь өнгийг өөрчлөн, DJ ямар ай тавин тэрэн дээр нь тааруулж хөдөлгөө өнгө мөнгөд янз бүр юм өөрчлөлт байгаа. Тэгээ яг эд үеэр нь та нарт яг ямар хувь юм болтыг нь харуулъя зээв. Одоохондоо яг ингээд битэр дөнгөж ажил дээр үрдэжтэй байж лээ.